Бүгд найрамдах социалист Вьетнам улсын ерөнхий сайд Нүен Суан Фук манай улсад альчлахаар өнөө өглөө Чингис хаан олон улсын нисхонгосны буудалд газардлаа. Ерөнхий сайд Нүен Суан Фукийг гадаад хэргийн сайд Пүрэв Сүрэн тэргүүтэй албаны хүмүүс ухтаж авлаа. Зочдыг Чингис хаан олон улсын нисхонгосны буудлаас Чингис хааны талбайд Монгол улсын ерөнхий сайд Эрдэнэ Ат гэргийн хамт хүндэтгэл үзүүлэн ёслол төгөлдөр хүлээ авч хүндэтгэл үзүүллээ. Түүний альчлал 7-р сарын 13-наас 16-нд үргэлжлэх бөгөөд тэрээр Ази Европын 11-р удаагийн дэд түвшний уулзалтанд оролцсон нь.